Ногоон ундаг. Энэ нь хаа сайгүй байдаг бөгөөд бидэнд зайлшгүй хэрэгтэй зүйл юм. Ихэнх хүмүүс ногоон хүнс ногоо, жимс жимсхнийг зохих хэмжээнд өдөр бүр хэрэглэж чадахгүй байна. Тэгэхээр алийг нь сонгож, алийг нь авахаас зайлсхийх вэ? Нэгдүгээрт гэвэл та органикийг нь сонгох хэрэгтэй. Америкийн нэгдсэн улсын хөдөө аж ахуйн газраар баталгаажсан. Та харин нууцлагдсан найрлага бүхий бүтээгдэхүүнийг авахаас зайлсхийгээрэй. Яагаад гэвэл дотор нь юу байгааг хэлж мэдэхгүй шүү дээ. Миний урд Amazon-оос авсан бүтээгдэхүүнүүд байна. Энэ Skin Green гэдэг 99 долларын үнэтэй органик биш бүтээгдэхүүн байна. Нууцлагдсан найрлагатай, ямар холилдстойг нь мэдэхгүй учраас аваад хэрэггүй. Ancient Nutrition дажгүй бүтээгдэхүүн ч гэсэн дотроо 25 ширхэгтэй бөгөөд үүнийгээ 45 доллараар зардаг. Та мөнгөө арай өөр бүтээгдэхүүнд илүү ашигтай зарцуулж болно. Дараагийнх нь Organifi байна. Өмнөхтэй адилхан муугүй бүтээгдэхүүн ч гэсэн 70 доллараар худалдаалагдаж байна. Тэгэхээр үгүй. BPN 45 долларын үнэтэй. Органик бус. Найрлага нь тодорхойгүй учир мэдээж үгүй. Энэ Centrum гэдэг хямдхан бүтээгдэхүүн гаргадаг газар ч гэсэн органик бус. Найрлага нь сайн мэдэгдэхгүй ногоон дунтахаа 50 доллараар зарж байна. Харин манай LiveGood-ийн Super Greens бол Америкийн нэгдсэн улсын хөдөө аж ахуйн газраар баталгаажсан органик бүтээгдэхүүн юм. Бид ил тод учир орц найрлаганд нь юу орсныг шууд хэлдэг. Энэ бүтээгдэхүүн маань 18 ам доллар бөгөөд манай livegood.com дээрээс шууд аваарай.